Сарайн, за өнөөдөр эрчим хүчний сайд Улаанбаатар цахилгаан төвөөх сүлжээ төрийнчд компанид ажиллаж, үйлчлэлтийн бэлтгэл ажлын явцдаа танилцжээ. Үсний мэгдэж байгаа хэрэглээг найдвартай хангах бэлтгэл хангахын тулд хөрөнгө оруулалт шаардлагатайг тус компани удирдлагууд салбарын сайдтаа уламжилжээ. Улаанбаатар хотын агаарын бүхтлэг бууруулах зорилгоор өнгөрсөн оны 10 дугаар сард гэр хорооллын айлдвархүүдийн цахилгааны шөнийн трафик 50% энэ оны 1-р сараас эхлэн тэглэх шийдвэрийг засгийн газраас гаргасан. Энэхүү шийдвэрээс шалтгаалж хэрэглээ 15 орчим хувиар нэмэгджээ. Энэ онд цахилгаан эрчим хүчний хэрэглээ үүнээс ч өсгөн тодорхой байгаамаа. Учир нь дүүн өвлөр гарсан засгийн газрын шийдвэрийн дагуу халаалтаа цахилгаанаар шийдэх боломжгүй байсан. Тэгвэл эрх халаалтын үйлрэлд цахилгаанаар халаалтаа шийдсэн өрхийн тоо нэмэгдэх учир аюулгүй байдлыг хангах чиглэлд тодорхой ажлыг эхлүүлжээ. 20,000 айлдар хүчтлийг сайжруулах 4 кВт хүртэлх чадлыг сайжруулж хүний одоо тэ цахилгаан эрчим хүчний хэрэглээнд зориулж одоо тийм 24 тэрбум дөрвний төсөв баталчиж одоо яамдар энэ маань ажил хэрэг болохоор явж байгаа. За энэ 20,000 айлыг яаж сонгосон юм бэ гэхээр энэ бол одоо тэ хөрөнгө оруулалтын хамгийн бага одоо боломжтой төвшөнд шугам тунгалын одоо боломжтой төвшөнд бас сонгож ээж бас утааны тэр их бүгнөрөлтөө утаа үүсгэх тэр голон цэгүүд дээр хийж судалж ээж энийг бас хийхээр болсон юм ажил байж байгаа. Гэр хорооллын утаа гаргадаг яндагийн тоог бууруулахаас гадна баг дунд даврын уран зунхыг төвийн системтэй холбох ажлыг салбарын яамны зүгээс эхлүүлжээ. Энэ онд 70 орчим уран зунхны халаалтын системийг солихор болсон байна. Хөрөн санхүүгийн хувьд үндсэндээ шийдэгдэт байгаа гэдгийг салбарын сайд нь онцоллоо. 20,000 өрхийг одоо 4 кВт-ийн цахилгаан хаалгаар холбох техникийн боломжийг бүрдүүлэх, за тэр 68 уурын зуухыг нэгдсэн дулаанд толох энэ хөрөнгийн асуудал бол төсвийн тодтгол тавигдээд шийдэгдээд ингээд явж байгаа. Өнөөдөр 2 хилцүүлгээр бол батлагдчихсан. Тэгэхээр одоо хөрөнгө санхүүгийн хувьд бол шийдэгдээд явж байна гэж ингэж ойлгож байна. Улаанбаатар цахилгаан төвөөс сүлжээ компанитай гэр хорооллын 152,000 айл өрх гэрээ байгуулсан цахилгаан эрчим хүч авдаг байна. Эдгээрийн 130 орчим мянга нь 2 тарифт тоолууртаа учир шөнийн тарифын хөнгөлт эдлэх боломжтой гинэ. Шөнийн тарифын хөнгөлтийг цаашид үргэлжлүүлэх гэвэл эрчим хүчний найдвартай аюулгүй ажиллагааг хангахын тулд ихээхэн хэмжээний хөрөнгө оруулалт шаардлагатай байна. Засгийн